Улс өргөн барьсан ашигт малтмалын тухай хууль дээр стратегийн орд байх ёстой, мөн төр тодорхой хувийг заавал эзэмших ёстой, баялагын орлогыг монголоор дамжуулах ёстой гэсэн байр суурийг гаргажээ. Газрын тосны тухай хуулийг батлуулахгүй унагаасан улс төрчид дээрх заалтуудыг хамгийн их эсэргүүцдэг байсан юм а. Чон борооноор хулгайч дүүвэнэр гэдэг. Наадмын өмнөхөн Монгол түмэн анхаарал сарнидаг. Өнөөдөр улсын их хуралд неолибералистуудын Америкт тэжээсэн хүүхдүүд маш их байгаа. Тэдний тэжээвэр хүүхдүүд бяртай байгаа нь үнэн. Тэд мөнгөтэй. Тэд газрын тухай хуулийг одоо хүчиндэж оруулж ирэх гэж байгаа. Энийг хойш нь татаач. Үндсэн хуулийн дараа ордог хууль. Энэ дээр одоо хамгаалах, өвлүүлэх, ард иргэддээ үнэхээр эзэн байх тэр бодлогыг бариач. Бие даагчдын зөвлөл 70 аварга цолыг хасах санал бүхий үндэсний баяр наадмын тухай хуулийн төслийг эсэргүүцнэ гэдгээ мэдэгдлээ. Энэ хууль нь бөхчүүд хүчээр үзээд буюу хүчээ дутаад ирэхээр хуульд өөрчлөлт оруулж цол нэмэх гэсэн байдал руу явж байгаа учраас энэ хуулийг ичмээр хууль хэмээн тэд нэрлэжээ.